өнөөдрийн тогтоол энэ гарч байгаа энэ бол яг урд нь одоо бас тухайн үед эрхэрж ирсэн хүмүүсийн алдааг засахын төлөө ажиллаж байгаа шүү дээ. Тэрнээс одоо яг эрдэн шиг ориол таваад усны төлбөрийн нэмээд яг энэ тогтоолоор байхгүй. Тийм сайхан болох юм уу байхгүй байгаа. Юу н цаашдаа бид нэр ориолт зэрэг бол авах л юм. Эрдэнэ 18% төлж яхад ойтлоо 5% гэж байгаа. Тэгэхээр менежментийн зардал 6-5% илүү болчихж байгаа. Тэгээд дубан гэрээгээр бүр муутгасныг мэдж байгаа. Дубан гэрээ гэж бид яриад байгаа бол учраас яг үндэ бол тэр Улаанбаатарын гэрээ шүү дээ. Дубан гэрээ дээр санамж ажлын төлөвлөгөө нэртэй санамж байгуулсан. Дубан гэрээ хийсний дубагийн дараа одоо намар чуулган эхлэнгүүд оюутны сайхан мөлгийн засгийн газрыг огцруулах гэхэд одоо бид нар гарын үсэг бүрэхгүй болсон шүү дээ. Хэрэв бид огцруулсан байсан бол энэ асуудал яригдахгүй байсан байхгүй юу? Тэрэн дээр 19 бүрэхгүй байсан. Энэ хэлж байгаа түрүүний хэлж байгаа попурдо гэж агшуд гарын үсгээ харамсан шүү дээ. Тэгэл энэ муухай яг юм чи явсан 37 он гэж байгаа гэдэгч сангийн амны бичиг баримт дээр 48 он байлээ шүү. Сангийн сайдаа хизээш ашиг авахгүй юм хийсэн. Тэгэхээр энэ бол нэ одоо үнэн үгээсд нь попорж байгаа биш ээ. Угаасаа эн чинь үнэнд гүйсгэж байгаа юм. Цаг хугацааны үнэнд. Ганц бие биш жижиг хувцас эзэмшигчт нь одоо энэ шуулж мөжж байгаа энэ байдлыг нь бол төвч чадахгүй гаднаа хэрүүл ам хийгээ сүхтэлцээд явж байгаа шүү дээ. Монгол төр хүлцэнгүү хон шиг ингээ чимээг өгж болохгүй л байхгүй юу. За би ч олон юм хэлмээр байна. За ган зургийн тэмүүлэн гişүү. За. За улсын их хурлын гişүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр улсын их хурл өөрийнхөө бүрийн эрхийн хүрээнд энэ тогтоол